Апуу хувьцаат компани үзүүлж байна. Монголын анхны экспортын арх брэнд. 1976 онд Монголын анхны цэвэр арх брэндийг хүнс хөнгөн үйлдвэрийн яамны тушаалын дор үйлдвэрлэж байсан бол 2011 онд дэлхийн шилдэг технологи болон шалгарсан шүүлтрүүдийг ашиглан дахин шинчлэгдэн худалдаанд гарлаа. Арх брэнд нь 6 давхар шүүлтрүүдийг дамжин үйлдвэрлэлийн савлгааны хэсэгт шилждэг. Нүүрсэн шүүлтүр. Энэхүү шүүлтүр нь спиртний амт үнэрийг сайжруулж, химийн хорт нэгдлийг шүүх зорилттой уламжлалт технологи юм. Элсэн шүүлтүр. Нүүрсэн шүүлтүрээс дамжсан нүүрчсэн спиртний өнгийг тунгалаг өнгөтэй болгодог. Мөнгөжүүлсэн шүүлтүр. Архин дагуулагдсан спиртний хурц үнэрийг дарж, хүний мэдрэхүйд нөлөөлөх чанарыг нь багасгах уламжлалт технологи юм. Мембран шүүлтүр. Дээрэг шүүлтүрүүдээр дамжсан спиртийг дахин тунгалагжуулан өнгийг гялтгансан улам тунгалаг болгодог. Алмазын шүүлтүр 2010 оны шинэ шилдэг технологи бөгөөд арх брендийн хамгийн сүүлийн шүүлтүр бүтээгдэхүүн савлагдхын өмнөх дахин архны өнгийг тунгалаг болгож амтыг ширүүн бус болгон үнрийг зөөлрүүлэх зорилттой. Мөнгөжүүлсэн шүүлтүр. Шүүлтүрүүдийн эцэст нь сүүлийн шат дэх мөнгөжүүлсэн шүүлтэр дахин шүүж архны үнрийг хоёр дэх шатлаар багасган давхар цэвэр шүүлдэг. Дээрх 6 төрлийн шүүлтүрүүдээр шүүсний эцэст олон улсын зэрэглэл бүхий Германы тэргүүлэгч хүнсний тоног төхөөрөмжийн үйлдвэрлэгч болох GEA ба Кронесийн төхөөрөмжүүдийг ашиглан савлаж, 35 жилийн өмнөх X-арх брендийг дахин сайжруулан хэрэглэгчдийнхээ гар дээр хүргэлээ. Нэгэн ч шалгагдсан ололт итгэл даасан чанарыг Нэгэн зууны туршлага шингэн бүтээв. Апуу компани төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Батсайхан. Апуу хувьцаат компани.